50 50. Би Намуунагаа бүр нялхаас нь мэднэ. Урлагийн гэр бүлд өссөн. Манай аав маань бөмбөрчин. Манай Нисван самтлагийн анхны бөмбөрч Сод гарагийн охин байгаа. Одоо ингээд тайзан дээр манай Намуунаа шиг ийм гоё бие хаатай, царай зүстэй, тэгээ ийм гоё дуулдаг эмэгтэйчүүд яагаад ингэ урлагаараа явдаггүй юм бэ? Айгүй сонин те. Багасаа л ер нь намайг хаана бэлтгэл тоглолт болно тэр болгон дээр нь хамт явж байдаг байсан. Тэгээд 50 50. А чи ер нь дээд өнгө фальцетаар дуулдаггүй те? Заавал ингээд дунд нь ингэж нугалаа хийж дуулдаггүй. Ер нь бол бүх дуугаа. Ерөнхийдөө ямар дуу гэдгээс шалтгаалаад тэгэл Тэгэл нугалмаар байвал нугалчдаг дөө гэж. Хамтрагч хөгжмийн боловсролыг дэмжигч Total Music.